Гаргадаг гэх юм уу, ялгаруулдаг гэх юм уу? Сайн байцгаана уу? Намайг Болорхүү гэдэг. Би та бүхэнтэй 7 хоногт дундаж монгол хүн хэр их хог гаргадгийг хуваалцъя. Энэ миний өөр дээрээ хийсэн туршилт. Би 7 хоногт ийм их хог хаягдал ялгаруулдаг юм. Би бүр ямар их хямуд юм бэ гээд бүр үнэхээр гайхлаа. Өөрийгөө гайхлаа. One week later. Өнгөрсөн 7 хоногт би ийм кофений халуун баригч болон ийм усны сав худалдан авлаа. Өнгөний сонголт байсангүй. Ягаан өнгөтэйг л авчлаа. Гэхдээ энэ яг хамгийн гол нь би өөрөөсөө ялгаруулах хог хаягдлыг маш их хэмжээгээр бууруулж чадсныг та бүхэн харж байна. Тэгээ та бүхэнд юу гэж зөвлөмөр байна, юу гэж уриалмаар байна гэхээр бүгдээрээ хамтдаа ийм усны сав болон кофений халуун баригч хэрэглэснээр маш их хог хаягдлыг бууруулж чадна. Дээрээс нь мөнгө хэмнэж билээ шүү. Би ажил дээрээ болон гэртээ ус цэвэршүүлэгчтэй ерөнхийдөө усаа хийгээд гарч байгаа. Хэдэн төгрөг хэмнэснийг мэдэхгүй байна. Гэхдээ ямар ч байсан маш их хог хаягдлыг бууруулж чадсан. Ингээд бүгдээрээ хамтдаа хог хаягдлын эсрэг тэмцэцгээе.